үргэлж айц сандралгүйгээр амьдар. Учир нь чиний хувь тавилан аль хэдийн бичгдсэн үнээс зүгтэх боломжгүй. Зэрэг өнөөдрийн задлын спойлерын дугаараар орчин цагийн шилдэг кино найруулагч тэнийг болох Роберт Эггерсийн The Northman киног тайлбарлах болно. За энэхүү найруулагч маань 2007, 2008, 2015 онд тус тус бог хэмжээний киноч карьерээ эхлүүлж байсан ба харанхуй бүүдгэр өнгө тавилт, нэг тийм айц хүргэн уур амьсгалыг сайн бүрдүүлдгээс гадна домгийн элементүүдийг кинонда шингэж өгдөгрөө алдартай байна. За түүний хамгийн анхны бүр хэмжээний бүтээл болох The Witch киног бол 2015 онд нээлттэй хийсэн ба гол дүрт нь Queen's Gambit зурлаараа одоосын Анна Тейлор-Жой тоглосон байдаг. За үүний дараагаар найруулагч нь бас нэгэн аимшигт уран бүтээл болох Lighthouse гэх гэрэлт цамхагийн хоёр хамгаалагч гардаг киногаа 2019 онд гаргасан ба гол дүрт нь William Dafoe, Robert Pattinson нар дүрүүтэйсэн байдаг. Уг кинон хар цагаан 1:19-ийг харьцах нь нэгэн харьцаатай хийгдсэн ба аимшигт киноны уур амьсгалыг төгс төглөр бүтээсэн кино гэдээ болно. За үүний дараагаар өнөөдрийн ярих гэж байгаа The Northman киногаа 2022 онд гаргасан бөгөөд Викингчүүдийн тухай мөн гүшүү авалт гэх сэдвийг киноныхаа гол концепт болгосон байдаг. Мөн адил хар бараан өнгөтэй нэг тийм чихүү цөрөн уур амьсгалтай кино байсан. Энэ ч гэсэн найруулагч минь нэрийн тэмдэг болсон байлээ. Манай Роберт Эггер найруулагчийн фэнүүдэд нэг тийм гоё мэдээтэй байгаамаа. Тэрээр 1922 онд гарч ирсэн Носферату гэх киноны шинжтэй хөвлөрийг гаргах гэж байгаа ба гол дүрд нь манай It киноны Pennywise-ийн дүр тоглосон Bill Skarsgård дүрүүтэйгэр болсон байгаа. За одоогор хизээ нэлтийн тодорхойгоо байгаа ч хүлээлтэнд хүрсэн кино халавтай. За тэгээд энэ киног та нар хаанаас үзсэн бэ? Линк нь байна уу гэдээ асуугаад байх оронд шууд Look TV татаад премиум багцыг нь идэвхжүүлээрэй. Премиум багцт нь олон 10,000 цуврал кино нэг ангитад зөндөө байгаа бөгөөд багцын үнэ нь ердөө 9,900 төгрөг юм байна шүү. Ингээд Northman киноны хууль ёслол руу орцгоё. Амлетийн хүүхэд нас. Кино гэхэл бид хүн Айслендд орших Хекла гэх галтуулыг харнаа. Энэхүү галтуулын нэрийг орчуулах юм бол Gates of the Hell буюу Тамийн хаалга гэж орчуулж байгаа. Эггерс найруулагч энэ тухай мэдээд яг уг газар зураг авалтаа их хүсэлтэй байсан эдэж бүтээгүүд бол Ирландын Belfast хотын ойролцоо зураг авалтаа байсан байдаг. Үзэгт сэлгэдэн бид хүн ханху Амлетийг харнаа. Тэрээр аавыгаа тулаанаас 9 минут завтай гарч байгааг хараад баярлан ээж рүү өгөв. Ээж нь хин ч хамаг манай өрөөнд зөвшөөрлөгөө орж олно гэсэн юм гээд уралдал. Амлет аав ирлээ гэж хэлтэл ээж нь шал өөр ажлын хүүгээ аваад ер нөхрөө тосгоор хамттай байна. Ингээд War Raven буюу Дайны хэрэг очод хаан Арвандел ирлээ. Хүн болгол хаандаа хүндэтгэл үзүүлнэ. Арвандел хүүдээ хандна. Чи хүүхд чиг харьцахад итэрхий том болжээ. Гэхдээ эцэг хүн хүүгээ дэврэхэд хизээж хөгшөрдгөө юм гээд хүүгээ ирхлүүл. Хатан гүдрүн нөхрөөсөө дүү чинь хайчаавэ гэж асуув. Манай хаан Арвандел Фиолнер гэх нэг дүүтэй юмсан ч л те. Дайнаас ол зомогтой ялтай байгуул гисэнгээ тэр хэд нэрг зингцгэнэ. Гэтэл Фиолнер бөө сүр бадруусаар орж ирэн ахтаа хүндэтгэл үзүүлнэ. Хааны алиас алдтай Хэмэр хатнаар нэргээ айтл Фиолнер хэд урлан ахан түүнийг тайвшруулнаа. Баярч дуусч хаан Арвандел хатанда дайнаас ирсэн авсан шархаа үзүүлэн хүү бол одоо намайг өвлөх хүн байгаамаа. Бэлт хэрэгтэй гэтэл хатан тэр одоо хитрхий бэлчээр байна гэж сэтг өөрчлөн нөхрөө өдөж хороогоод мөн орондоо орж амраа гэтэл хаан би энэ шархыг дийлнэ. Дайны талд бүтнэр төртөгөр хөх болно. Өөрлөс сахалтай бол ичгэвтэр байдлаар амьдрснаас тулаан хийж байгаа дөхн гэж хэлээд хэвтгэс татгал зов. Эхнэр ч гэсэн өөдөөс нь чи тулаанаар амьд үргэдэх болно л гэв. Ийм хүүцэгт солигдсон Арвандел хүүгээ дагуулан уламжлалт нэгэн сүмд орж иртэл Одины өшөө байх ба хүүдээ битгий ээ намайг юу хийн дагаат хий гэж хэлээд архирч эхлэв. Тэр хоёр яг л араатан шиг авирлж байтал өнөөх хааны алиас алхтаа Хеймер хаан ханхуу хоёрт нэгэн цай авчирч өгнө. Энэ цай нь хэм байн буюу одоо мансуурлах урамтай цай өгөөд үүнийг ууснаар тэд хий юм хар. Мөн Арвандел хаан бол одоо хүү амлетаараа нэр төртөөр амьдрах мөн цусан төрлөө үрдийн мөнхийн хамгаалж явах тангарыг хэлэлдэв. Мөн хин нэг намайг алах юм бол чи миний өшөөг авах нь аль эсвэл үлдсэн амьдралаа ичвүртэйгээр өнгөрөнө гэж андгаалуулдаг. Ингээд өглөө болж аав хоёр гараад ирж байтлаа. Хаан Арвандел руу хүмүүс нонсомоор харах ба ийхүү шаргатсан хаан хүүгээ зүгтгэж хэлээ тэндээ ганцаараа тулдан үлддэг. Өө тэгээ явахдаа хитэн талаас нь жадлуулаад өвдөг сүгдэн ундаг ба яг энэ үеэр нь хэргийн гол эзэн ирдэг ба тэр хүн хэн байсан гэж өөрийнхөндөө Фиолнер байлаа. Фиолнер Арвандел хоёр эцэг нэгтэй ба Фиолнер бол бутч хүү юм. Ингээд Арвандел намайг алж миний цусан тутгалдсан бүгд чамд удахгүй чиний эцэнд гүрэн удаан оршин тогтохгүй гэж хэлдэг ба үүний дараагаар дүүн ахыгаа толгойг тастаад цааш нь харуулнаа. За яг энэ хүүл өвдлийг Амлет танхуу харсан ба Фиолнер хүүгийн толгойг авчиргээд өөрийн хүмүүсө хойноос нь явуулдагч хүүг халддаг. Амлет хүү зүгтэж явах замдаа Фиолнерийн хүмүүс тосгоных нь хүмүүсийг алж байгааг харахын цацуу Фиолнер ээжийг нь өргөөд явж байгааг харддаг. Тэгэд ийм хүүхүү завтай зүтгэх замдаа ааваа би таны өшөөг авнаа ээжээ би таныг аварнаа Фиолнер би чамайг алднаа гэд өрөлсөөр далайн дандуур яваа. Амлетийн залуу нас. Кино хэдэн жилийн өсрэлт хийж бид бүхэн Амлетийг хүдэр чирэг том залуу болсон байгааг харнаа. Тэрээр хэсэг бүлэг викингчүүдтэй нийлэн бас нэг зан үйл хийх ба үүний дараагаар тэд Орсын нэгэн тосгон руу довтлдог.
Амбет руу жад шидэх ба тэрээр шидсэн жаднаас нь бултах биш бүр барьж аваад өөдөөс нь шидэд алчнаа. Тэгээд тэр тосгоны дайчдыг алаа бүр жинхэнэ утгаар нь үнсэн дуур голгоо хийчих. Шүдээрээ хүний хүзүү өгч тас тасаж байх шиг юу ч болоод байгаа юм бүү. Зэрлэгээ зэрлэг. Тулааны дараагаар тухайн тосгоны хүүхд эмэгтэйчүүдийг цуглуулан салгадаг. Нэг нь настафтер викинг өвгөн амлетад тандан. Би чамаа хүүхд байх чинь анх олохдоо чиний дотор байгаа эр зэрэг хүч чадлыг харсан юм ээ. Сайшааж магтаж байгаа харагдана. Уудлуу тосгоны хүүхдүүдийг нэг байшинд оруулан төгжөөд амдаар нь бүдгийг шатаа гайчдаг шүү. Энэ үед бид амлетыг үүтэн хөндий өгшөө орсол үдсэн ядалтаар дүүрэн харцыг хардаг. Шүүнвэлж амлет шатсан байшин руу орж түүний өнгөрсөн амьдралыг мэддэг нэгэн удганыг хардаг. Удган түүний гараас атгаад түүний сүүлчийн үлэмцийг нь эргүүлэн өгч хэний төлөө үүнийг урсгасныг нь сануулдаг. Тэр түүн хойд зүгт байх арал руу явж шатаж буй нуурын хажууд Фил Норыг алахыг зааварлав. Түүний хөшөө авалтыг гүйцэтгэх хов тавилантай илдрүүн эмгчин үнэг чамаа хөтлөнө гэж нэмж хэлв. Маргааш нь викингүүд олдсолгцсон хүмүүстээр тэмдэг тавих ба амлет эдгэр хүмүүсийн зармийг нь Айсланд дахь Фил Норын нутг руу илгээхийг мэдэж авдаг. Нэгэн залуугаас яагаад Фил Нор Айсландд байгаа эсэхийг асуухад тэрээр хариулдаг. Фил Нор явахдаа ахыгаа хаант улсыг тулаан алдсны дараагаар тэндээс цогц цаана л гэж хариулдаг. Яг энэ үеэр хэрэг амлеттай ажгаар нисэн өнгөрөх ба тэрээр үүнийг аавынх нь өөрт нь өгчөө дохио сануулга хэмээн ардгаа. Төлөвлөгөөний дагуу амлет тосгоны оршин суугчдын оршуулгаас хуучин хувц сулгайлж Айсланд руу илгээгдэх олзлогчтой адилхан тэмдэг өөртөө тавиад завьтай олзлогдөн явж байгаа хүмүүсийн дунд ороос очдог. Завин дээр Анна Тейлор Джойж үжигчний тогтсон ойлгой амигт залуу өсвөг харах ба тэрээр хамт явж байгаа нэгэн залууг тайвшруулахын тулд чихэнд нь шившлиг хийж уншиж байгаа харагдан шүү. Шүнийн цагаар амьдлад орчин тойрны эргүүлдэн судалж явах үедээ ойлгой түүнийг Оросынх биш харин Скандинав хүн болохыг нь хараад мэдтээ. Тэгээд түүнийг энд хоншиг байхыг хүсэж ивэл өөрийнхөө залчин овчин байдлаа нуух хэрэгтэй гэж хэлдэг. Гэтэл хариуд нь амлет юу гэсэн гэхээр би тэдний хончийг ална гэж өөрийнхөө бодлыг хуваалцдаг. Заудлгүй зав шуурган дөртнөө хөрхий. Амлет ойлгой хоёр бивэд энэхүү хитцэн хүн зорилтыг давн тоолохт нь тусалдаг. Амлет унтаж байхдаа өнөөх удган АВЖ-ийнх юм Филнерийг зүүдэлтгэ. Дараа нь сэлэн болон галтуулыг зүүдэлнэ. Хамгийн сүүлд нь ойлгойг болон Биг Драслиг зүүдэлдэг. Үзэгдэл солигдож тед Филнерийн ферм руу алхаж байх ба ойлгой амлетаас ягаад зарцын дүр төрсөн гэсэн асуудал төрэр. Филнер миний аав ээж хаант улсыг минь булаасан. Тиймээс би түүнийг ална гэж хариулдаг. Ойлгой хариуд нь чи дайснуудынхаа ясыг угалж чадах хүч чадалтай, харин би тэдний ухаан оюун бодлыг нэвж чадах чадалтай гэж хэлв. Тэдний ферм дээр Филнерийн баг хүү Гуннар би зарцын ажил хийж байна гэж гомдлоо. Филнер хариуд нь бид өөрсдийн хувь заяагаа мэдхгүй ээ. Бид хизээ нэгэн цагт зарцууллоо гэж бодход тэр хитцүү үед бэлтгэлтэй байх хэрэгтэй шүү дээ гэж хүүдээ сануулдаг. Филнер хоёр хүүхдээ болсон байх ба түүний том хүүг нь Торир гэдэг ба тэрээр тулааны бэлтгэлийн үеэр ялагсныхаа дараа уурлаж хашгирч байгааг бид хүн харддаг. Дараа нь шин зарснаар Филнер болон түүний гэр бүлийнхний өмнө жагсав. Амлет эцгийнхээ алуурчныг харан зөксөн. Тэднийг дахин өөр хүмүүс бодлоготыг сонсоод амлет хүч чадлаа харуулахын тулд гинжээ доош нь хүчтэй савж бус зарцнарыг унгав. Энэ үйл амлетийн төлөвснөр Филнерийн анхаарлыг татаж түүнийг үлдээхэр болдгоо. Ойлгоч мөн адил Филнерийн нүдэнд өртөж түүнийг ус авч үлдэхэр болов. Шөнчүүлж амлет хотго улгахаар оролдох боловч нэгэн залуу Фермийн дахиад ийдсэн гэд уурлаад нэг үнэг аваа шидгүйэр тэд боллоо. Амлет маргааш нь Фермийн ажлаа хийж байгаад хоёр зарц Филнерийн гэрлүү хевсийн гэдэл зөөж явахыг хараад нэг зарцын өмнөөс хевсийг нөргөөд Филнерийн гэрлүү норноо. Гүй тэгсэн чинь амлетийн ээж Филнерийн үсийг дуртай самсуухыг арддаг. Ойлгой амлетаас алдсан зүйлээ олов уу гэж асуухад амлет тийм ээ. Гэхдээ үнэхээр аимшигтэй байсан гэж хариулна. Гэнт хэсэг бүлэг ферми ирчүүд ирээд ойлгоог Филнертэй ойр байхыг сануулад юуна. Тэр өөрөө амлет өнөө өнгийг даах гэж явсааргаа нэгэн агуур ороод ирв. Уг агууд амлетийг нэгэн шулуун хүлээж өгдөг ба Филнер түүнийг алсан гэд Хеймийн толгойн гавлын ясыг харуулдаг. Тэр шулуун Хеймирийн үсийг хайчилж аваад гал руу шүтээд шившлэг үнсний дараагаар амлетийн толгойд Хеймирийн хоолой сонсогдно. Хеймир түүнд хизээж хуурдаггүй, нугурдаггүй драгвер хилтний тухай өгүүлнэ. Мөн өнгө сэлмийг зөвхөн шүн эсвэл Gates of the Hell буюу Тамийн аалга гэх өнөөх киноныхын гардаг галтуулан дээр байхтал хуйнаас нь гаргаж болохыг сануулна. Эцэст нь Хейрми амлет тандан хизээ нэгэн цаг чамд төрөл төрөксөд үр удмаа энерг сэтгэл аль эсвэл дайсна үзээ ядах хоёрын нэгийг сонгох сонголт гарч ирдэг гэж хэлдэг. Гэсэн хэдий ч амлетийн зүрх зөвхөн өшөө авалтаа дүүржээ. Шулам түүнд Драгурыг одоогийн эзэн болох Mount Dwellers авах ёстой хэлв. Амлет чайж явсаар очих ёстой газар яаж хуучин гиснийх нь арг ясс байхыг олж хардаг ба сэлэмж мөн адил өөрт нь байхыг хардаг. Тэгсэн чинь өнөх хараг ясч амь урж босч ирээд л нилийн утан тулцсны эцэст амлет дэлж сэлмэн өөр юм болгож авч байгаа юм шүү. Фермдөө буцаж ирээд явж байх замдаа фермийн хэсэг бүлэг хүмүүсийн ойрлцоох тосгон руу дайрнахыг сонстгоо. За мөн дээр нь Филнер амбарт орж ирээд ойлгоотой барилдах гэж үзэх ба ойлгоо үнд нь дургуутсан хөлнийхөө завсар урсах цусыг Филнерийн нүүрэнд арчаа юу.
Энэ нь фиол нарын уурыг ихэд үргэдэг ба тэгээд гарч байх үед нь амлас сэлмээ суглаад фиолныг алах гэж оролдох боловч алидийн үүр цайсан байсан учраас сэлмэн хуйнаасаа сунгасангүй. Ингээд амлет сэлмээ нуунгаа удагны хэлснээр галтуулын дэргэд фиол нарыг ална. Харин тэр бол тамлан зовоон гэж өөртөө хандгалдаг. Өглөөний ойлгоо зориуд талхаа унгааж амлеттай ярилцах ба фиолнер өөрөндөө ахлагчийн найранд явахгүй шүү хэлдэг. Амлет фиолнерыг алах сэлмээ олсон ч түүний алах цаг болоогүй байна. Тэр бол энтхийн хүмүүсээр нааднаа гэтэл ойлгоо хариуд. Фиолнероос өшөөг авлаа гэж бодъё. Үүний дараагаар гүдрүнд юдэх болдох юм гэж асуутал амлет хариуд нь энэ түн таалагдах болно гэж итгэлтэй хариулдаг. Дараа нь тэр ойлгоод ихнихтэй дүү гүн нарыгаа хамгаална гэж амлдаг. Үзэгд сэлгэдэн фиолнер хитэн зарснаар гэр бүлийнхнийгээ даавлаад өнөх өөр өвгийн ахлагчийн ферм дээр ирсэн байх юм дээ. Найр надам үргэлжиж нөгөө фермийн болоодын эсрэг хатуухан дүрмтэй тоглоом тоглох ба үүнд нь амлет оролцсон. Дүрмээ сайн мэдхгүй шин тоглоом тоглож байгаа учраас тэрээр эхний үедээ хожигддгоо. Дараагийн үедүүд амлет хичээ тоглох хэдий ч хожигдсон орлоо. Үүний үдсэн суугаа гүн нар хожигдж байгаад нь уурлан тоглолтын хулоор гүйж ороод тэгс нөгөө фермийн зарцсан гүн нарыг яг алах гэж байхад нь амлет дуурлаад хайр нэргөө баловсаргаад цааш нь аруулж өргөдөг. Оройн фиолнерийн том хүн амлетг ихэд магтан дээрээс нь өнөөдөр чи хүүхэн авч олноо ойлгоогоос хэлүүлээ л гэж хэлдэг. Бусад зарцнаар баярлан хөөрцгөөж найр наадам хийж байх хооронд амлет ойлгоо хоёр модон дунд барилдаж байгаа нь тэрээ. За тэгээд барилдаж дуусаад ойлгоо амлетийн элтэн чившлэгийн өшөөгөө авах хүч бэлэглээд тэр хоёр ферм дээр хийх хорлон зүтгэх ажиллагаагаа төлөвлөцгөн. Үзэгд сэлгэдэн тоорьор өөрийн фермийн хэсэг залуусын цогцос яг л морьшиг хэлбэрт оруулаад хідэн хэсэг болон хайсан байхыг хараад дуурлан хараанд нь өртсөн зарцыг зодож байхад нь фиолнер ирээд тайвшруулдаг. Заагийн үеэр тэдний санваартан гэж цогцнуудыг сайтар нэгтэлж байгаад үүнийг муу ёрийн өлсгөлэн илт хийсэн байна гэж хэлдэг. Бурхан илгэнсэн байна ухааны юм яриа тахил өргөхөр болно шүү. Үүнийг сонссон амлет ойлгоод хандан гимгүү зарцнарын цус урсгаж болцсохгүй тиймээс төлөвлөгөөгөө түр хойшлуулъя гэж хэлдэг. Оройжуулж санваарт нэгэн зарц огноор тахил өрхөөр болдог. Гэтэл уулнаас уйлах чимээ цөөрөлтөн сонсогдож, фиолнерийн нохойнууд сандралдан хоцож эзэн рүүгээ дайрж арахгүй ихэнд фиолнер нохоогоо хөнөж өрхтгөө хөргий. Тэгсэн мань амьлад үнэгний хажууд яг л амтэн шиг суучсан уйлж байдаг шүү. Фиолнер өөрийн залуусаа дагуулан юу болоод байгаа юм гэхээр эрт хайвалд гарсан байх үер нь амлыг тахилд өргөх гэжсэн охныг авардаг. Дараагийн өдөр нь зарц нарт зэвсэг өгч фермийг хамгаалуулахар болж байна. Энэ санааг тойрны эсэргүүцсэн байсан гэдэг чи гүдрүн одоо таарах өстөнд байсантай тулдахд бид бэлэн биш байна гэд тэд зарц нарыг манаа гаргахаар болдог. Шөнөөлж ойлгооч төлөвлөгөөнд орж ферм залуусын хоолнд мөө хийж орхино. Ортой мөө гэдсэн дайчид хийм сарч айдас тавтан чангачан хашгирцгааж бүр өөрсдийнхөө хорооч эхлэв. Энэ самууны дундуур амлет фиолнерийн байшин руу сэмхэн ороод аавынхаа бүгжийг олоо зогсож байтал гүдрүн орж ирэв. Амлетч би таны хүү байна. Аавынхаа өшөөг авч таныг аврахаар ирлээ гэтэл ээж нь өө авч яваанаас гачуутаагүй шүү дээ. Надад одоо хүүтэй болгосон болохоор л хажууд нь байсаар ирсэн гэж хэлдэг. Мөн дээрээс нь хэлдэг. Фиолнерт би аваас ч илүү хайртай шүү дээ. Аавч нь алах санааг би фиолнерт хэлсэн юм гэтэл амлет бүр шок. Тэгснээ хүүгийнхээ өөрийнх нь хайраар тоглоом хийж. Чи фиолнер бол миний хүүхдүүдийн хөнөөчхөө. Тэгэд намайг хатна олгож авгээд мөнсөө цэлмийг нь булан авах гэж байгаад бүтгүүтнэ. Ээжийнхээ хэлсэн үгэнд итгэж чадсан ууран дээцгтээ хүрсэн амлет фиолнерийн том хүү Торьёрийг унтаж байхыг хараад очиод бүр цааш нь аруулчихад гараа явчихдаг. Ойлгоотой тарж ээжигээ ямар хорон санаатай чөтгөршг хүн байсныг хэлээд мөн намайг хин гэдгийг мэдсэн болохоор нуугдх хэрэгтэй гэдэг. Ойлгож түнтэ хамт явахыг хүссэн ч тэд намайг хайж болох болно. Учир нь би Торьёрийг алсан. Тиймээс чи надтай цуг ээж болохгүй. Харин цаг нь болохоор зүгтахад бэлэн байх хэрэгтэй гэж хэлдэг. Маргааш өглөө болж фиолнер хүүгийнхээ амгүй биеийг хараад гунж гутраад байж байгаад хүүгийнх нь зүрх байхгүй байгааг олж мэдтдэг. Хүүгээ алсан эцэг орьж хашгираад байж үтэл гүдрүн очоод хүмүүсийн хажууд сул дорой байдлаа бүр харуулаа. Энэ бол амлетийн хийж байгаа ажил. Түүнд нэг хүн туслаад байна. Тэр хүнийг ол гэж хэлдэг. Хэлнэрч зарц нарынхаа нэгийг хоолыг нь хөчиж ачхад буруутай хүн яг одоо өөрийгөө илчлэхгүй бол та нарыг бүгдэнд нь юм хувь заяа хүлээж байна гэж сүрдүүлдэг. Тэгэд ойлгоо дээр очтол. Ойлгоо нүүр дүүрэн энийгээд би амлетэд туссан юм аа гэд байж үтэл ханас ч юм амлет гараад ирнэ. I am Amleth the Bear Wolf, son of King Aurvand and War Raven. And I am his Фиолнерийн хүмүүс амлет руу дайрч ойлгооч сухтав. Амлет ганцаараа фиолнерийн хүмүүсийг ёстой болгож тавьж байгаамаа. Тэгэд ойлгоо гисэн минь зүхтааж бүг хараад анхаарал нь сатарч араасаа цохиулаад унчих ба. Түүнийг фиолнер рүү авчиж фиолнерч хүүгийнхээ зүрхийг автал. Амлет энэ хүүгийн чинь зүрх биш ч байж магадгүй. Өчтөр шунаасан тохооныч зүрх юм билүү гэж тоогдох байдаг. Ингээд амлетийг хүлж Торьёрийн зүрх хаа нэгэ хилүүлэхийн тулд зод шаргалдаг. Амлетч тэдний гарт өөхгүй гэдэгт итгэлтэй хэвэр үл тоомсорлоо.
За тэгээ түүнийг зодж үзсэн хүмүүс гарсан агуур нэг хэрэг нисч хурч ирээд амлалтын хүлээсэг тоншоо тайлаа ичихваа. Нөгөө тал тороорыг оршуулах ёслол болж байх ба үүний хажуугаар фелнерч хүүгийнхээ өшөө авах болно гэж хандаа тангаргав. Гүй яах вэ тэгээ удлуу мэдээч хэрэг амлалтыг зүгцэн болох юм мэдээ түүнийг олохоор эрэл хайгуул болж байгаа маа. Үзэгдэл солигдож амлалт халуун аршаан сэрэх ба ойлгоо түүнтэй нэгднэ. Бивиндээ сэтгэл алдарсан хоёр хувь заяа биднийг өөр замаар явуулах гэж бит хоёрыг учруулсан юм болов хэмээн шүлэглэн ярилцсан цуухан дээрээ. Амар амгалан амьдралыг сонгохоор болж амлалт оркнёо зүгт яа гэдэг. Тэнд бидэнд амьдрах орон гэр өгч чадах танил тал маань байгаа. Би чамтай очир хүртлэе зөвхөн өшөө орсол үдэн ядал гих зүйлийг мэддэг байсан. Одоо хүнээсээ салмаар байна гэв. Тэгээд тэд завинцун энэ арлаас зугтаж байх замдаа амлалт филнорийн ойлгоод гаргасан сорвийг мэдэрч байхдаа зүн бэлгээр хий юм харах ба ойлгоог өөрөөс нь жирэмсэн болсон ба хоёр хүүхэд тэж байгааг мэддэг. Ойлгооч баярлан инээж би аюулгүй газар очих үедээ хэлхий гэж бодож байсан юм гэтэл амлалт хариуд Фиолнерыг амд байгаа цагт өөрийнхөө хүүхдүүдэд хизээч аюулгүй байхгүй гэдгийг мэдж ойлгоог болон хүүхдүүдэд аврахаар өшөө авалтын зам руугаа эргэн хазайдаг. Ойлгоо түүнийг өөртөө хамт үлдхийг гууж ятах хэдэж амлалт хэдийн шийдвэртэй бат зөгсөн байлаа. Тэгээд өшөө авахын сацуу хайртай хүмүүсээ хамгаална гэд завчнт аавынхаа бүгжийг өгөхөд ойлгоог оркнид аюулгүй өргөж өгөхийг тушаагад завнасаа өсрөн бөв. Ойлгооч хөөрхи үйл яд үлдгэн дээр. Ойролцоох галт ууж дэлбэрч амлалт Фиолнерийн ферм дээр иж түүний хүмүүсийг нэгээр нь хөнөөж бүх зарцыг нь суллуваа. Фиолнерийн гэр төртл эйжен түүн рүү яг галцсан хүн шиг дайж амлалтч түүний зүрхэнд нь дүрвээ тохирхв. Эйжийнхөө үхгийг харсан гүннэр амлалтын нуруу руу үсэрэн гарч хэд хэд зүсээ тавтал амлалт түүнийг авч шидэх замдаа саамсруугаар хөнөөж өрхөнө. Энэ бүгдийг Фиолнер харж байлаа. Тэгээд орж ирээд ихнэр хүүхдийнхээ цогцсыг үүрэн гарахдаа амлалтэд өнөөх тамийн хаалгыг галтуулын дээр уулзыг шилдэг. Амлалт галтуул руу явах замдаа ээж болон дүүгийнхээ цогцыг арддаг. Ээж нь хэдийн муу хүн байсан ч амлалт түүний хойноос гашуудж байгаа нь хэлт байлаа. Ингээд хүн болгоны хүсэн хүдээсэн мөч ирж тэд галтуулан дээр тулднаа. Нилийн удаан тулцсны эцэст амлалт Фиолнерийн хөлийг гэмтээсэн боловч ил бамбаага алдна. Үүний ашиглан Фиолнер амлалтыг яг цавчих гээд үжид л амлалт газраас илтдэй шүүрэн авч авгахыхаа толгойг тасдахын зэрэгцээ чэжэндээ маш хүнд бэртэл авдаг. Өшөөгөө авсан ч өөрөө чэжэндээ шарх авсан амлалт үхлээ хүлэн хөвтгтээ эцсийн удаа хий мархва энэ ойлгоо олон түүний хоёр хэр хүүхэд байлаа. Ингээд тэнгэрээс нисдэг морьтой Валкари нисэн ирж амлалтыг аваад Балхалагийн хаалгаар орж байгаагаар манай өнөөдрийн Нортмен кино маань жаргаж байгаамаа. За энэ үртэл сонссон та бүхэнд баярлалаа. Тэг бүгдээрээ лайк ка дараад subscribe хийгээгүй бол хийгээрэй. Та бүхний комментийг уншиж байгаа шүү.